Cannot talah. Суу, бүгдийн сайхан харагдуулахад бэлэн бай. Цай. Тийм ээ. Дараа гарыг бол шаргуу ажлын цаа шин 7 өнгийн эхлэл. Миний үсчний дүм шиг юм. Хэдэн дүм яст үтэй жаал. Шоко, аруу болж байна. Яагаад хоцроод байна? Миний буруу. Кино зураг авалт хийгээд зам хаачихжээ. Ямар кино? Донод хамгаалагчийн кино гинүү юу гинүү? Гудамжны эсрэг тал. Доонод хамгаалагч аа? Үлэн жагаарай! Би хамт явъя! Хоёрдугаар үзэгдэлд олдохоор зург. Ийм бол татсны мутгатын хамгаалагч. Хамгаалагчийн өшигдөлт. Загс, сайн боллоо. Шүтэн бишрэгч огтд чинь их таалагдсан да. Дараачийн үзэгдлээ авъя. Рэнджер ийм байдгүй. Доонууд хамгаалагч тайснаа өшгөлөгтөө дандаа эхлээд нудрага зангиддаг. Гэхдээ эрхийн хурам гозоож гарч ирээд байгаа болохоор кино баллаад байна. Харин тий, бас буруу нэрлээд байх юм. Хамгаалагчийн өшгөлөлт биш, хамгаалагчийн хүчтэй өшгөлөлт. Доонууд хамгаалагчийг буруу хийгээд байна. Энэ кино доонууд хамгаалагчийн ертөнцийг тоохгүй байх шиг байна. Харин тий, дөрөвдүгээр ангид гардаг анхны 6 доонууд хамгаалагчийн гурмсан зохиол үгээр хэлхий аргагүй гоё болсон. Энэ кино дэрэгдэн дөхөж чадахгүй юм байна. Йоо, та нар! Энд юу болоод байна? Доонууд хамгаалагчийг ойроос сайн томруулж ав. Тэгж байж тесрэл, жинхэнэ тесрэл чиг харагдана. Үгүй би. Үгүй айлгүй дээ, энийг хараа. Доонууд хамгаалагчид энэ гэрэл таарахгүй штэ. Шарунг доонуудынх нь нүхийг бүдгэрүүлнэ. Үгүй ээ, сүүний хайрцагны зөвчтэй цэнгэр гэрэл байх ёстой. Хамгаалагчийг яаж угаан бэ? Яах гэж ирсэн юм бэ? Энэ чинь хаалттай бүс яв. Бид хоёр буруу юм хийгээгүй штэ. Хөөж болохгүй шүү дээ. Тэр зүгээр л доно хамгаалагчийн шүтэн бишрэгч байна. Шүтэн бишрэгч чи хэрэггүй юмнууд байхгүй. Одоохон яваад өг. Өршөөрэ. Танд хэлэх юм байна. Баяртай гэдэг чинь юу гэж байгаа бэ? Та цалингаа цагтаа өгдөг. Би морго жинзээлтэ. Хоол унд ч өгдөг штэ. Хүлээж бай, хүлээж бай. Учрыг нь олж болно. Байли та. Би хүүхдүүдэд тэж явах ёстой. Чинхэн төсөв мөнгөтэй болохоор бид хоёр дахиад дуудаарай. Муу талын дүргүүгээр яаж киногоо хийх юм бэ? Буцаад ир. Янгын жүжигчд хэрэгтэй болсон юм уу та? Тийм ээ. Бидний туслахтай жүжигчд байгаа шүү. За гайхлууд минь зүгээр биз? Ийм сайхан байсангүй. Цагтаа бид дэлхийн хамгийн хурдан гялалддаг од байлаа. Бусадтай боломж олгоё гэж бодоод энэ салбарыг орхисон юм. Би яруу алдартайгаар иргэн ирлээ. За тэр яхав сайх юм аа. За. Эхлээд. Онод хамгаалагч чиний ээлж тулалдах цаг боллоо. Загс. Сайних юу вэ? Хэтэрхий сайн жүжигч шүү. Робот байсан бол сайн гэсэн. Жаахан сэтгэл хөдлөл оруулаад өг. Миний илэрхийлэл том дэлгэцэн дэндүү зөөлтөд байна. Цагтаа би талахыг сургуульд Майлс нарын ард хэрэг вэ? Сүү, одоо чамаас шалтгаална. За, надад найдаж болно ирхмэ. Би цуур давны бүх үгийг цаажаар мэдэн шүү. Амаагүй. Явлаа. Эхлээд. Юу гэж хэлэх вүлээ? Камерын өмнө тоглох гэж чинь зөө юм байна. Гэгэн каналын минь гэж. Мэ. Дараа чинь үзэгдэлд чи баатрын араас хөөж яваад лазраар буутан шүү. Бэтхий баллж гараа. Юу гэж баллах вэ? Надад орлон тоглогчийн хэрэг гардгүй байлаа. За, толгой өгчих. Уу! Явлаа, эхлээд. Миний лазар бууны амтыг үүсгэх тэмдэгтэй. Пиу, пиу! Такс! Яагаад өөрөө дууг нь хийгээд байгаа юм бэ? Арга барилтай жүжигч. Өөрийнхөө аргыг хэрэглэ. Үгүй ээ. Дууг нь дараа хийчихдэг юм. Одоо зөвхөн зохиолын үгээр л яв. Бас нэг юм байна. Чи яаж гис юм бэ? Хүүхэд байхдаа толгоогоор унчихсан юм уу? Тийм ээ. Хаяач. Энэ хөөдөс дуугараад бай. Энэ шарсан талхнуудыг уу? Ойлголоо. Гэхдээ би сүү. Шарсан талх биш. За, дараагийн үзэгдэлд доонод хамгаалагч харийнханд баригдана. Орлон тоглогчтой тэгэхээр аль болох хамаг хүчээрээ цохороо мойлгосноо. Тийм ээ. Явлаа. Эхлээд. Гүйцээ донод хамгаалагчаа. Үгүй, би чадахгүй нэрхвэ. Донод миний дуртай хамгаалагч. Йоо. Бүр хар багаас мэл Рэд хамгаалагч миний баатар байсан. Би цохиж чадахгүй юм байна Рэд. Харин өмнөөс ч цохиулъя. Ээ цохиулъя дээ. Нөгөө талх чиний ээлж. Жүжигч юм болмоор байл сэтгэл зүйн хувьд дороо байж болохгүй. Одоо мастрыг харж бай.
Бэйж гэсэн чадахгүй юм байна. Энэ үзэгдэл дагаар дэр өшөглөн. Та хоёр хоёулаа тэмцэлдэж байгаа хамгаалагч шруу дайрна. Киноны оргил хэсэг шүү заяа. Би тхий баллаад айж гараа. Ядаж ганц юмыг зөв хийх нү хардсагай. Би бол зүжигч. Киноны хамгийн чухал хэсгүүдийг бүгдийг тод гаргаж өгөн. За эхэлтгэй. Би чадна. Нэг үзэд алдъя. Явлаа. Эхлээд. Сайн байна. Мөнгөний зураг авалтаа хий. Аа! Аа! Яа! Би чухал юм гэж гөрдүүлээрэ. Би юу хийхгүй юм? Явцга. Та хоёрыг ахиж хармааргүй байна. Бид шинэ жүлэгчдийг авна. Юу? Үгүй. Найруулагч кинонд гарах боломж олгооч те юу ч байсан хээ. Би жолдо гарахгүй гэж хамлаа. Биднийг оруулахдаа ирэх мэдэхгүй. Мөн гард ба та хоёроор баллуулахгүй шүү. Шинэ жүжигчид ирсэн үү? Ирээгүй. Зураг авалт хийх аргагүй болсон. Аа? Гэрэл уурчихсан. Мөн ажилчид урам зориггүй болж камерч гисэн эвдэрч эхлэв. Яг л яваад шинэ төхөөрөмж аваад ир. Манай киноны төсөвт юу ч үлдээгүй. Яасан дуустгүй өдөр вэ? Мөнгөний хэрэг гараа юм. Хэрэг хэрэгтэй юм. Би өргөж хөрөнгө оруулахыг хүсдэггүй байна. Ойлж үз. Кино хитгэн ногоноор бүтдэггүй юм. Асрын хэмжээний мөнгө эрэгдэж байна. Суу. Миний данс нь хэр их мөнгө байгав? 54 сая 69 мянган доллар ирэх мэ? Хөрөнгө оруулахыг гэж байгаа бол зөвшөөрч хөө. Өгсөн мөнгөний авчихаа. Таа ч гэсэн цалингаа авмаар л байгаа биз дээ, тийм ээ? Яах үгүй гэж байгаа бол болно. Гэхдээ жүжгэл чадахгүй шүү дээ. Энэ замбрааггүй байдлыг яаж хүлэн зөвшөөрөхтөр жүжиглэт болгох юм бэ? Ахин уулзлаа. Тулултгад бэлдээ. Загс. Зя. Цаашаа явъя. Янцтай. Дараа чинь үзэгдэл. Одоо л миний агуу жүжиглэлтийг ойлгож байх шиг байна та. Би ч гэсэн отоол нэг ойлгож байх шиг байна шүү. Өмнө нь бид хоёрыг хөөмжлөх гээд худлаа жүжиглсэн байна. Багийнхныхаа өмнө нэр нүрээ бодохгүй л болохгүй шүү дээ. Юу гэж хэлэх вэ? Яг боллоо. Сайн ажиллаа. Хөөх, би жинхэнэ киногоор гарна. Мөрөөдөл бэлжиж байна тийм ээ. Сонирхогч. Хөөе, эхэлж байна. Донат хамгаалагч 15 дугаар анги. Робо Карбсын дайралт. Аа, робо гэний? Хөөе, хаан руу. Эхэн уулзла. Бодолтгад бэлдээд. Энэ чинь юу вэ? Миний бүчит дайралтыг мэдэрхэд бэлд. Бас нэг өдөр, бас нэг роптик яллаа. Отохгүй юм. Эмүү эрдэнэ шиг айгүй дээ. Бас миний бүх үгийг таслаад хайчихж, тэр нариулагч бит хоёрыг мангуу гэж бодсон бололтой. Хорон санаатнууд нь би дуртай. Яста өвөрмц. Яаж хийсэн юм болоо? Ерөөсө компьютер график шиг харагдаагүй. Хамгийн мундаг хорон санаатнууд байх наргагүй. Зүрх сэтгэлгүүр оптик сэтгэл хөдлөлийг гарах ур чадварыг цөөхөн эдэн жүжигч хэлээ эзэн мишсэн. Тийм ээ, таны зөв. Таны юр бүсийн жүжиглэх чадвар л роботын сэтгэлийг гаргаж чадна. Бас би хамт байсан шүү. Буцаад ажилдаа орох цаг боллоо. Бип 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 бип